Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2014 онд нээлттэй хийсэн X-Men Days of Future Past киног ярьж өгөхөөр бэлдлээ. Аз жаргалтай амьдралын минь хамгийн үнцэнтэй хэсэг бол үр хүүхдүүд минь. Тэднийхээ эрүүл аз жаргалтай байхыг харах бидний хувьд хамгийн нандин мөч байдаг. Гэвч амьдралд гинтийн аюул асал хизээж тохиолдож болцсошгүй. Тийм үед эцэг эх бидэнд хамгийн хэцүү, хамгийн их санаа зовх цаг үердэг. Харин даатгалтай байх нь яаралтай үед эмнэлгийн тусламжийг цаг алдалгүй авах, гэр бүлдээ илүү их анхаарал халамжтай авах боломжийг бидэнд олгодог. Чухал бүхнээ хамгаалъя, эмийг даатгал. Нью-Йоркод харанхуй улжээ. Дайны утаа дээгүүр нь бүрхэж хаасайгүй хайгуулын онгоцнууд явж байна. Мутантууд буюу онцгой чадвартай хүмүүсийг бөөнөр нь хорж, хядаж, устгалд оруулж байгаа юм байна. Мутантууд болон тэдэнд туслахыг оролдсон хүмүүс дийлдэшгүй хүчтэй дайсантай тулгарсан юм. Тэр үед хядуулсан мутантуудын цогцос дунд нэг хүү нууцаар явж байгааг харуулна. Тэнд нь харин манай X-Men-ий тэмдэг байж байна. X-Men-үүд хүртэл өвчгсөн бололтой. Үүнээс өөр арга зам байгаагүй гэж үү? Бид богинохон хугацаанд энэ хувь тавиланг өөрчилж чадах болов уу? Дүрс шилжиж Москвад онгоцноос хэдэн мутант устгагчид буюу Sentinel роботууд бууж байна. Тэнд нь харин манайхны нууц бааз байгаа юм байна. Тэр ирж байна. Энэ залуу холыг харах чадвартай бололтой. Тэгсээ энэ бүсгүй шууд блинктэж гарч ирээд Sentinel-үүд ирж байна. Бидний цаг дууссан. Шууд бүгд бэлтгэх байдлаа авлаа. Энэ улаан нөмрөгт цанигл. Ингэсэн чи цаанаас нь энерги гаргаад дүүргэж өгч байна. Энэ залуу бусдын энергиэр хүчрхэгждэг чадвартай байна. Түүнийг Bishop гэдэг. Нэг мутант Bishop-ыг дагуулад Gals өөр тийш явж байна. Энэ бол хан нэвтлэх чадaltaй Shadow Cat. Бусд нь харин тэнд Sentinel-үүдийг саатуулахар үлдлээ. Юу төлөвлөд байгаа юм бол Sentinel-үүд тэдний байгаа газрыг нь өрөмдөөд орж ирж байна. Манай хэд бүгд бэлтгэх байдлаа авлаа. Ган залуу, гал, ай болон Blink. Sentinel-үүд нь харин эвгүй роботууд байна шүү. Гал шууд нэгийг нь үлээгээд ган залуу харин нэгтэй нь үзэж байна. Blink харин ай-ыг дээрээс нь оруулж өгöd үздэг. Bishop-ыг харин гүйж байхад нь нэг Sentinel замд нь гараад ирлээ. Тэгсэн портлоор Blink гарч ирээд зугтаалгаж өгнө. Өөрөө буцаад гараад иртэл тэнд нь манай Bobby байж байна. Мөс хүн шүү дээ. Blink Bobby-г нөгөө хоёрын яг өдөөс нь гаргаж өглөө. Bobby мөсөн дээгүүр гулгаад орохдоо Shadow Cat-тэй хальт харц тулаад өнгөрлөө. Энэ хоёр учиртай бололтой. Тэгээд мөс болж хувраад ган залуу харин тэнд үзсээр л яг хүч тэнцээд үзэж байтал Sentinel шууд ган болоод хувирчлаа. Юу вэ? Хүчийг нь хуулбарладаг юм бах та. Гал нэгийг нь үлээгээд байж байтал нөгөөх нь мөс болж хувраад ороод ирнэ. Bobby харин нэгийг нь хөлдөөчихсөн байж байтал нөгөөх нь шууд гал болоод хайлуулж байна. Sentinel-үүд дайсныхаа эсрэг хувирах чадaltaй байна. Тэгээд ган, гал, Bobby аль нь өглөө. Bishop харин нэг өрөөнд ороод Kate харин толгой дээр нь нэг юм хийгээд байна. Sentinel-үүд очиж байтал ай гарч ирээд саад болно. Blink туслах гэж байгаад өөрөө сүлбүүлчлээ. Ай хамгийн сүлд 3 тулаад эрэлхийгээр амиа зориуллаа. Sentinel-үүд өрөөний хаалгыг хайлуулад ороод ирдэг. Тэгсэн бүсгүй хитрхи оройтсон. Ингээд яг үхтгийн даван дээр бүгд алгуулчлаа. Тэр газар юу ч болоогүй юм шиг байж байна. Тэдний харин профессор Xavier нөгөө Cerebro-г төхөөрөмжөөрөө дамжуулаад хайж байна. Маш цөөхөн үлдсэн байна. Би оллоо. Явцгаая. Ингээд манай X-Men-үүд онгоцтойгоо явж байдаг. Тэгэд явсаар хятадын цагаан ирмний ойролцоо нэг агуу шиг нууц байгууламжид ирцгээдэг. Bishop тэднийг өгтөж авлаа. Онгоцноос Storm, Wolverine буюу манай Logan. Тэгэд профессор Xavier ардаас нь бас Magneto бууж ирж байна. Нөгөөдөл нь танихгүй жаах эвгүй байна. Харин манай Bobby ирээд танилцууллаа. Bobby чи X-Men шүү дээ. Цаанаас нь нарийн Shadow Cat ирээд профессор бид чадсан гэж байна шүү. Тэгэд юу болсныг тайлбарлана. Sentinel-үүд биднийг олох болгонд би Bishop-ыг өнгөрсөн рүү илгээж довтлогоог урьдчилан хилүүлээд бид байршлаа сольдох юм. Яг л тэнд хийзэж байгаагүй юм шиг алга болно доо. Logan тэндээс. Юу гэсэн үг вэ? Bishop-ыг хэдэн өдрийн өмнөх рүү илгээгээд Sentinel-үүд хизээ ирэхийг нь урдчилж хилүүлдэг юм. Тэгэд ирэхээс өмнө зугтаацгаадаг. Тэгэхээр чи өнгөрсөн рүү хүн явуулдаг юм уу? Яг ч хүн биш ээ. Өнгөрсөнд байгаа өөрийнх нь бие рүү ухамсарыг нь явуулдаг юм. Тэгвэл болох юм шиг байна. Ингэж байна шүү. Манай хэд нэг юм төлөвлөд ирсэн бололтой. Kate юу болно гэж. Тэгэд профессор тайлбарллаа. Sentinel программыг 1970 онд доктор Bolivar Trask анх эхлүүлсэн юм. Тэр мутантууд дээр туршилт хийж, зэвсэг бүтээхээр ажиллаж байсан. Харин нэг мутант түүний хийж байгааг илрүүлсэн юм. Ингэсэн чи манай Raven байна. Вьетнамын дайны дараа тэр доктор Боливарыг олоод тэгээд түүнийг алчихсан. Гэвч өөрөө баригдчихсан. Докторыг алснаар энэ бүхэн зогсоогүй. Харин ч энэ программыг явуулах хэрэгтэй гэж засгийн газраар дэмжигдсэн юм. Тэгээд тэд түүнийг барьж аваад судалж, тамлаж, эцэст нь тэд түүний чадварыг ашиглаад өөрийгөө хувиргаж чаддаг Sentinel-ийг бүтээсэн юм. Бид тэгээд яах ёстой юм бэ? Бид 1973 он руу буцаж очоод тэр аллахыг зогсоож, бас
Raven-ыг тэндээс хол байлгах ёстой. Энэ л цорын ганц арга. Гэхдээ би хүнийг хэдэн өдрөөр л буцааж чадна шүү дээ. Хэдэн 10 жилээр явуулах дэндүү аюултай. Тэр хүний тархинд гинтээд өөхөх болно. Хамгийн хүчрхэг тархи байлаач хэдэн жилийг л давах бах. Ингэсэн тэндээс Wolverine хэрвээ гэмтэнгүүтээ буцаад идэгчдэг нэгэн байвал яах вэ гэж байна шүү. За ингээд Wolverine өнгөрсөн рүү илгээхтгэр боллоо. Бэлтгэх байдлаа авч бусд нь бүгд хамгаалтанд гарч байгаад Логныг явуулахар боллоо. Явахын өмнө профессор чи өнгөрсөнд очоод намайг ол. Тэгээд намайг ятгаж үнэмшүүл. Тэгээд энэ бүхнийг зогсоо. Та зүгээр миний бодлыг уншчихж болдоггүй юм уу? 1973 онд би чадвараа алдсан байсан. Бас их зөрүүд хэцүү хүн байгаа. Чи заавал намайг итгүүлж өдөрдох хэрэгтэй Логан. Магнито тэндээс. Би бас чамд хэрэг болно. Намайг олоорой. Зэ таныг хаанаас олох юм? Энэ жаахан төвөгтэй л доо. Тэгэд Кэт түн тайлбар өглөө. Оюун санаа чинь өнгөрсөн рүү очиод өөрчлөлт хийн. Хэрв ирээдүг өөрчилж чадах юм бол чи сэрхтээ шинэ ирээдүйд сэрх болно. Дахин бидэнтэй уулзахгүй. Ингэж байна шүү. Ингээд явлаа. Тэгэд нүдэ нээсэн чинь 1973 онд нэг бүсгүйтэй хамт хэвтэж байна. Хүмүүс орж ирээд чи даргын охиныг хамгаалах ёстой болохоос түүнтэй унтах ёсгүй. Би түүнтэй унтаагүй. Үгүй унтсан бах л та. Гэхдээ энэ би биш. Би ирээдүгээс ирсэн. Ингэж авна шүү. Нөгөөдөл нь яаж ойлгох вэ дээ? За. Тэгэхээр надад машины түлхүүр, хувцас, мөнгө өгцгөө. Үгүй бол та нараа эмлэгц шүү. Яагаад? Чи ирээдүгээс ирсэн болохоор уу? Үгүй. Надад энэ байгаа болохоор. Ингэсэн чи ялсан савар. Юу вэ? Төмөр шахуулаагүй байсан үе юм байна л та. Нөгөөдөл нь шууд буудлаа. Буудуулж дуусаад манай хүн сумнуудыг нэг нэгээр нь бууцааж унгаагаад тэгээд буудаа уулгалаа. Хүчээр машиныхын түлхүүрийг авчлаа. Гараад ирсэн чинь харин маягийн машин байш шүү. Тэр үед харин нөгөө профессор Trask өөрийнхөө төслийг засгийн газар танилцуулж байна. Сайд. Та биднийг өөрийнхөө ард түмний эсрэг зэвсэг хийгээ юу? Хэрвээ тэд үнэхээр бидэн дунд амьдэрсаар байгаа бол тэд эв найрамдалтай амьдэрч чаддаг юм байна шүү дээ. Бидэнд Орос хятад гээд өчнөө өрсөлдөгчд байна. Тэдний эсрэгэл тэмцэх хэрэгтэй байх. Ингэснээр шууд Sentinel програмыг нь зогсоочлоо. Тэр үед харин нэг цэргийн дарга хуаранд мутант цэргүүд дээр ирж байна. Араас нь харин Striker гээд докторийн туслах ороод ирж байна. Тэгснээр мутантуудыг унтуулж байгаад авч явах гээд байдаг. Нөгөө дарга чи цэргийн хүн биш байна. Энэ цэргүүдийг гэрт нь хариул. Танд тэг хэрэг байхгүй гэж айж байна. Надад байгаа. Ингэснээр хувраад гөвж гарлаа. Raven байсан юм байна. Тэгээд бүгдийг будаа уулгаж байтал цэргүүд бас тэндээс нь оролцоод хүмүүсийг бүгдийг нь унгаалаа. Тэгээд бөөндөө гараад явчлаа. Raven бүгдийг нь онгоцон суулгаж өгөөд цаашаа явна. Striker гараад ирсэн ч оройтсан байна. Манай Лого харин Xavier дээр яваад очлоо. Тэгсэн сургууль нь хаагдсан байх шүү. Хаалгын нүдэд. Сургууль ягаа вэ? Хаагдаад удаж байна шүү дээ. Профессор Xavier хаана вэ? Энд ямар ч профессор байхгүй. Чи хэн бэ? Намайг Hank гэдэг. Хөөх, чи Beast байх нэ? Сонс, чи бид хоёр ирээдүйд их сайн найзууд болно. Ингэснэ мэ. Нөгөөх нь унангуудаа шууд хувирч байна. Тэгэд манай хүний араас дүүлж ирээд баахан гөвлөө. Тэгсэн харин профессор гараад ирж байна шүү. Hank, юу болоод байна? Профессор зүг зүгээр алхаж байдаг. Та хинч байсан бай? Танд ээлдэхээр яв гэж зөвлөх байна. Би чадахгүй. Учир нь чи намайг ирээдүгээс илгээсэн. Гэт бүгдийг хэллээ. Чарльз харин итгэдэггүй. Логан тэнд итгүүлэх гээд чи дуу хоолойнууд сонсдог. Тэд чамайг тайван байлгадаггүй үсттэй. Гэт хувийн нууцыг нь хэлж үзлээ. Би энэ талаар хиндэж хэлээгүй дээ. Удахгүй хэлэх болно. Ингэж байна шүү. Тэгээд Raven-ийн талаар хэллээ. Бид бас Эрикийг олох ёстой. Тэр бидэнд хэрэг болно. Юу? Чи түүний хаана байгааг мэдхүү? Мэднэ. Чарльз харин тоодоггүй. Би чамайг саналаа. Нэг удаа би чамаас тусламж гуйж байсан. Тэр үед чиний хэлсэн үгийг би буцаагаад хэлье. Тонил цаашаа. Ингэж байна шүү. Сөрүүд нөхөр бололтой. Тэгээд Hank Charles-ийн талаар багахан ярьж өглөө. Hank мутант чадварыг нь арилгадаг тарэ нээж болоод тэрийгэ Charles дөгсөн юм байна. Charles харин тэрийг нь ёстой хар тамхишгэл хэргэлдэг болчих. Тэрийг тарих үед хөлн буцаж хэвэн болоод харин чадвар нь байхгүй болчихдөг юм байна. Тэр үед Charles яг тариага тариад тарьсныхаа дараа харин Raven-ийн зургийг хардаг. Тэгээд багада анх уулзаж байсан үе багахан саналаа. Хоёулаа танилцъя. Намайг Charles Xavier гэдэг. Намайг Raven. Чи өлсөж байна уу? Хүснээ идэж болно. Чи дахиж хулгай хийх шаардлагагүй. Цаашдаа чи дахиж хизээж хулгай хийх шаардлагагүй. Гэж байна шүү. Тэгээд амлалтаа санаа бололтой бууж ирээд би түүнийг олоход чинь туслая. Гэхдээ ирээдүг аврахын тулд биш. Зөвхөн Raven-ийг аврахын тулд. Гэж байна шүү. Болж байна. Шударгал сонсогдож байна. Чи надад ирээдүгээс ирсэн гэж итгүүлээд намайг өөрчилж болох юм. Гэхдээ чи яаж Эрикийг өөрчилж чадна гэж бодов? Тэр бол мангас. Яагаад гэвэл Эрик та хоёр хоёулаа намайг илгээсэн юм. Тэгээд Hank Эрикийн хаана байгааг хэлж өглөө. Ямар ч металл байхгүй орчинд газрын гүнд засгийн газрын шоронд байгаа юм байна. Тэр яагаад тийш орчихов? Тэр ерөнхийлөгчийг алсан. Ох хөөрхий. Тэр үед харин Trask ажил дээр ирж байна. Нарийн бичгэн таныг гадаадд явна гэж бодсон юмсан. Хэдэн авах юм байна гэд яваад орлоо. Тэгсэн манай Raven байсан юм байна. Профессорын файлуудыг үзтэл мутантуудыг аимшигтэй тамлсан материалууд нь байж байна. Raven хараад шууд л уйлжлаа. Тэр үед харин нарийн бичгэн ирээд Парист болох уулзалтын талаар мэдээлэл авчирлаа. Ингээд баахан нэр харууллаа. Баярлалаа. Та зүгээр үү? Зүгээрээ.
Зүгээр. Манай тарин нэг айлын хаалга тогшиж байна. Нэг эмэгтэй онгоолгоод. Тэр дахиад хэрэг тарьчихаа юу? Үгүй ээ. Зүгээр ярилцах гэж ирлээ. Ингээд яваад орлоо. Петр дахиад цагтаа нар ирлээ. Яваад орсон чинь супер хурдтай мутант байна. Түүнийг Quicksilver гэдэг юм байна. Би юу ч хийгээгүй. Өдөржин гэртээ байсан. Бид цагдаа биш ээ. Мэднэ. Цагдаа нар түрээсийн машин ундаггүй юм. Чи түрээс их гэдгийг нь яаж мэдэв? Би түрээсийн гэрээг нь харсан юм а. Та нар FBI юу? Биш юм байна. Гэт нэг дор хамаг юм шалгачлаа. Бидэнд чиний тусламж хэрэгтэй байна. Өндөр хамгаалалттай шоронгоос хүн оргуулах гэсэн. Наадах чинь хууль бус шүү дээ. Гэсэн чи өөрөө баахан хулгай хийчихсэн байх шүү. Чарльз Тэнд. Чи Пентагоны шоронд нэвтэрч чадсан гэдгээрээ түүхэнд бичигдмээргүй байна уу? Гэсэн чи харин өөр болж байна шүү. Би та нарт яагаад итгэх ёстой юм? Яагаад гэвэл бид чамтай л адил. Гэснээр Логан сарвууга харууллаа. Янцтай. Гэхдээ заваа юм а. За ингээд манайхан ажилдаа орлоо. Пентагоны музейд явж байгаад Хэнк дөхөөс харуулад Логан Чарльз хоёр чиглэлээ өөрчлөөд явдаг. Магнитогийн хоолыг өгөх гээд харуул орох үед манай Quick сипигээд ороод ирдэг. Тэгснээ Скотч. Доошо буух үед нь аль хэдийн хувцас солиод өмсчихжээ. Харуулыг харин хантай наагаад ийдсэн байна. Дээд талд нь харин камерууд ажиллахгүй болоод харуулууд гайхаад байж байна. Quick явж ороод хоол өгөхдөө нэг бичиг хамт өгсөн байна. Харсан чинь шилнээс болгоомжтой. Юу? Гэсэн чи инээж байна. Манай талын хүн байсан юм байна. Манай хоёр харин доошо яг тосоод очиж байдаг. Quick гараа шилэн дээр тавиад өндөр хурдны чичиргэн үсгээ тагалчлаа. Тэгсэн дохиолол дуурайд бүх гарц хаагдлаа. Манай Хэнк харин галын дохиолол ажилуулдаг. Магнито гарч ирээд энэ хаалга 3 секунд л онгойно. Тэгээд 20 харуул гарч ирнэ. Мэднэ. Гэснээр бариад авлаа. Чи яагаад байгаа? Хүзүгч нь хугархаас хамгаалж байна. Юу? Хугархаас хамгаалж байна. Тэгээд хаалга онгоогоод манай хүн хурд хийгээд шууд лифтэнд ороод ирлээ. Магнито сонирн болж байна. Эргээд харсан чи аль хэдийн хувцас солилцсон байна. Чи юу хийгээд ийш орчихов? Би ерөнхийлөгчийг алсан юм. Манай хоёр харин үүдэнд нэрээд. За тэгэхээр онцгой нөхцөл үүслээ. Бүгд эндээс гараад 50 байцгаа. Бид хоригдож шилжүүлэхээр ирээд байна. Та нар хэн бэ? Бид нар SBADESI гэд байгууллага. Ингээ явж байтал Логан шууд дайрч ороод хоёуланг нь авке тавьчлаа. Уучлаарай. Чи дуусаагүй байсан уу? За. Тэгээд нөгөө хоёр гараад иртэл Чарльз шууд Магнитог шанаатчлаа. Надад ч бас уулзахад сайхан байна хуучны анд минь. Чи алхдаг болоо юу? Сонс. Хэрвээ ирэх зайлшгүй шаардлага гараагүй бол би нааша хизээч ирэхгүй байсан юм. Бидэнд шийдэх асуудал байна. Гэхдээ хүчирхийллээр шийдэхгүй. Надад амал. Ингэсэн чинь тоолгоод өгч байна. Тэр үед харин цагдаа нар ороод ирлээ. Чарльз, тэднийг болвол би чадахгүй. Гэсэн Магнито хүчээ ашиглах гэж байна. Нөгөөдөл нь харин шууд буудчлаа. Wolverine савар нь гарч ирж байх хооронд Quick тэнд цаг хугацааг зогсоочсон байж байна. Тэгээд сонгодог дуу сонсонгоо дүүлж очиод бүгдийг нь аргалчлаа. Эргээд цаг явсан чинь бүх цагдаа унтсан. Манай хүн харин ард нь малгайг нөмсчихсэн зогсож байна. Хурдан байж шүү. Ингээд манайхан оргож чадлаа. Quick-д талархлаа илэрхийлж үлдээгээд өөрсдөө Парис руу нисцгээдэг. Онгоцсонд Эрик Логаны сонин авах гэсэн чинь нөгөөх нь саруугаараа тогтоогоод өгдөггүй. Наадах чинь металл байсан ч болоосаа. Чи ингээд хаанаас гараад ирэв? Эдгээр өнөмшөлгүйчгсэн. Чи намайг ирээдүгээс илгээсэн юм. Чарльз та хоёр. Тэгэд онгоцсонд Эрикэд бүгдийг тайлбарлаж өглөө. Тэгснэ жаахан муудалцаад унлаа шүү. Чарльз тэндээс. Чи Ревнийг надаас аваад явсан. Тэгэд намайг орхисон. Үгүй ээ Чарльз. Чи биднийг орхисон. Би мутантуудынхаа төлөө тэмцсэн. Харин чи бидэнтэй хамт тэмцээгүү. Би ерөнхийлөгчийг алсан гэж чи бодоо юу? Үгүй ээ. Би түүнийг аврах гэж байсан юм. Учир нь тэр бидний нэг байсан. Гэт онгоцоо яг унгаах гээд байш шүү. Тэгснэ тайвшраад гайгүй болчлоо. Чарльз харин цаашаа яваад орчлоо. Эрик, чи биднийг ирээдүйд найзууд болно гэлөө. Их удаан хугацааны тулаан болон маргааны дараа л тийм юм болно доо. Яагаад? Учир нь чи надтай адил. Амьд үлдсэн цөөхөн эдийн нэг байх болно. Бидэнд өөр сонголт үлдэхгүй. Дөрс шилжиж Парист болох уулзалтанд орон орны генералууд ирчихсэн байж байна. Нэг Вьетнам генерал арх уух гэсэн чинь туслах нь уулгадаггүй шүү. Генералаа, маргааш чухал өдөр шүү дээ. Генерал жаахан ууртаа босоод явтал тэнд нь харин Ревен гой дээрээ тавьчихсан байж байна. Дарсаа санаатаа асгаснаа эргэж хараад саях миний буруу байлаа гэд Вьетнамаар хэлж байна. Хөх, чи манай хэлээр ярьдаг юм уу? Би орчуулагч л да. Ингэснээ шууд сет айж байна. Тэгээд өрөөрүүн дагаад хүрээд ирлээ. Тэнд нь харин маргаашийн уулзалтын урилга байж байна. Та маргаашийн уулзалтанд өргөдөө юу? Ийм хөөрхөн бүсгүй улс төр сонирхдаг хэрэгөө. Ингэсэн чи шууд хувраад маа. Тэгэд урилгыг авчлаа. Онгоцсон тэр манай хоёр шатар үрж байгаад жаахан тайван ярилцдаг. Чарльз тэнд Ревен ямар хөө байсан бэ гэж байна шүү. Чарльз Ревенд хайртай байсан бол та тэр алуурчин биш байсан. Харин чи түүнийг ийм болгосон. Ингээд Эрик дуурлаад байна. Эрик тэр өөрөө сонголтоо хийсэн. Учир нь чи түүний толгойд орсон. Надад тийм үж байхгүй шүү дээ Чарльз. Тэр өөрөө шийдсэн юм. Чамаас сулж маргааш тэр Траскийг алаад хүн төрлөختнийг мутантуудын эсрэг болгож төрөхөр нь бас өөрөө баригдаж амьд туршилт болно. Хэрвээ бид төрүүлээ зогсоочих юм бол тэхгүй. Уучлаарай Чарльз. Би хийсэн бүх зүйлдээ
харамсдаггүй юм. Ингэж байна шүү. За ингээд маргааш нь боллоо. Trask нөгөө уулзалт руугаа явдарлаа. Тэгээд хүлээж байсанд баярлалаа ирэх мөдэ. Бас танд ялсанд баяр хүргэе. Гэхдээ бидний мэдэхгүй өөр хүчтэй дайсан бидэнд бай. Ингээд төслөө танилцуулж байна. Тэд бол мутантууд. Тэдний эсрэг нэгэн хөтөлбөрийг би санаачилсан нь Sentinel програм. Тэр үе тэр манайхан тэр барилга руу норж ирж байдаг. Доктор Тэнд миний бүтээсэн жижиг төхөөрөмж мутантуудыг 500 метрийн зайнаас таньж илрүүлэх чадaltaй. Зүгээр асаахтал болно. Гэсэн чи шууд дугуйч байна. Бидний дунд мутант байгаа бололтой. Ингээд чиглүүлсэн чи нөгөө Вьетнам генерал. Алдаа гарсан баха. Миний төхөөрөмж алддаггүй юм. Гэсэн чи босч ирснээ шууд хувраад тэрүүгээр дүүлж гарлаа. Тэгээд бөөгдийн унгаад Страйкрыг хамгийн сүлд дэгэдэж байгаад босч ирээд шууд буу аваад Trask руу анилдаг. Тэр бид нарын яг зэрэгцээд манайх ороод ирлээ. Страйкер Raven-ыг тийсэрдээ дунгаачлаа. Тэр дор нь буцаагаад өөрийг нь. Страйкер унаад татаж байтал тэрийг нь харин Логан хараад гинэт өөрийнхөө адамантиум шахуулж байсан үеэ санаад шоконд орчдөг. Эрик хэсэг бодож байснаа гинт Raven-ыг алах гээд унлаа. Эрик чи юу хийгээд байгаа юм? Ирээдүг аюулгүй болгож байна. Уучлаарай Raven. Чи байгаа цагт бид хизээч аюулгүй байж чадахгүй. Миг даатгалын компани хамт олонны зүгээс Монголынхон ирээдүй болсон энхри бяцхан үрстэй их үрсийн баярын мэндийг хүргэе. Хайртай бяцхан үрсийнхээ инээмсэглэл аюулгүй ирээдүйн төлөө эрсдлийн хамгаалалтыг өнөөдрөөс эхлүүлье. Индиго хүүхдийн генти ослын даатгал чухал бүхнээ хамгаалъя. Миг даатгал Хэнк Гялс Эрикийг мөргөөд Рэвэ харин цонхоор зүгтлаа. Тэгсэн Эрик бууг өдөрдөж буудуулаад тэгснээ сумаа уруудуулж явуулаад ончлоо. Лого харин тэр үед шокроод хэсэг гараад явчлаа. Нэг мэдсэн чинь шал танихгүй хүмүүстэй хамт мэдхгүй газар байж байна. Trask тэндээс Гялс зүгтаачлаа. Эрик шууд доошоо буугаад Рэвнийг хөөдөг. Логон хяналтаа алдаад гинэд сарвалзаад Кейтийг шархтуулчлаа. Магнито Гялс зогсоогоод түүнийг хөл. Нөгөө талд харин Рэвен зүгтэж байтал Эрик нөгөө сумаараа чирээд аваад ирлээ. Логон босч ирээд "Би энд юу хийж байгаа юм? Юу? Чи бидэнтэй ирсэн шүү дээ. Чи хийм. Хөөрхий. Бүр гараад явчихжээ. Тэр үед харин Хэнк явж очоод Эрикийг жаахан гөвлөө. Тэр хооронд Рэвен Гялс зүгтлаа. Эрик тэрүүгээр төмөр удирдаад Хэнкийг холдуулаад босоод ирлээ. Рэвен харин зүгтаацсан байна. Ирээдүйд харин Кейт шархсан ч гэсэн бууж өгсөнгүй. Үргэлжлүүлээд үзээд байна. Логан хэвийн боллоо. Зургатаар өнөөдөр Парист болсон уулзалтын үеэр мутантуудын халдлага болжээ. Ингээд гарч байна. Энийг нь ерөнхийлөгч үзээд сууж байдаг. Энд чинь одоо юу болж байгаа юм? 2 өдрийн өмнө Эрик гэж энэ залуу Пентагоны шоронгоос орсон эрхмээ. Тэр Кеннеди ерөнхийлөгчийн аллагтай холбоотой байсан. Энэ тэгээд юу юм? Мэдэхгүй эрхмээ. Бид ойлгохгүй байна. Ингэсэн чи Trask тэндээс. Үгүй бид мэднэ. Хэд бол мутантууд. Тэр металлуудыг өдөрддөг юм. Тэр харин ямар ч дүрд ховилж чаддаг. Бүр ерөнхийлөгчийн дүрдэж орч чадна. Ерөнхийлөгч тэнд. Бидэнд тэгээд тэднээс хамгаалах бодлого байгаа мó? Ингэсэн чи Trask. Бага. Би үүнийг Sentinel програм гэж нэрлсэн юм. Ингэсэн чи ерөнхийлөгч тэр дорн дэмжчихлээ. Наад ажилла хурдлуул. Бас энэ аюулаас хамгаалах чадaltaй гэдгээ бид дэлхийд дахинд харуулахыг хүсэж байна. Ингэж байна шүү. Ойлголоо. Бид илүү хурдан ахиц гаргахын тулд надад тэр хэрэгтэй. Ингээд Рэвенийг зааж байна. Рэвэ харин зургатаар сонсоод сууж байдаг. Жаахан гомдчихжээ. Нөгөө талд харин Эрик өөрийнхөө шархыг оёнгоо Sentinel програмын талаар мэдээлэл хараад байж байна. Зургатаар харин Рэвений цусыг судлаачд авч байгааг харуулдаг. Эрик метроны буудлын дээр явж явах үед гинэт Рэвен гарч ирээд бариад авлаа. Чи намайг алахыг оролдсон. Тэгэж байж бусд амьд үлдэн шүү дээ. Юу гэсэн үг вэ? Trask чамайг барьж судалгаанд ашиглаад өөрөө хөвсөн өөрчлөгддөг Sentinel робот бүтээн. Би ирээдүгээс мессеж авсан юм. Битгий худал хэл. Би хизээч худлаа хэлж байгаагүй. Гэхдээ одоо өнгөрсөн. Тэд аль хэдийн чиний цусыг авчихсан. Одоо тэдэнд чиний DNA байгаа. Чамаас улсан биз дээ. Тийм ээ. Мэднэ. Одоо харин би тэдний зэвсгийг өөрсдийнх нь эсрэг ашиглана. Бид гараа өргөсөн чигээрээ байгаад байх юм бол тэд ялах болно. Одоо бол дайрах цаг. Би олон мутантуудын өгөхийг харсан. Эрик, би дайн хүсэхгүй байна. Би зүгээр л биднийг алсан тэр хүнийг алахыг хүссэн. Энд чин дайн Рэвен. Чи ойлгохгүй байна уу? Чи одоо ч Чарльзын Рэви юм уу? Эсвэл дайчин Мистик юм уу? Ингэж байна шүү. Trask л голтайсан. Ганц хүнийг устгаад хангалтгүй. Чамд л тийм бах. Ингэснээ яваад өглөө. Манай хоёр ямартай ч нэгдэхгүй нь бол та. Эрик харин Том юм эхлүүлэхэндээ. Нөгөө тал харин Чарльзын эмний нөлөө дуусаад хөл нь ажиллахаа болоод байж байна. Буцаад мутант чадвар нь орж ирээд байна. Хэнк Гялс тэрэ авчраад өгдөг. Лого харин тэнд бодож байгаад. Сонс. Бид Рэвенийг олох хэрэгтэй. Хэрвээ чи чадвараа ашиглах юм бол бид түүнийг олж чадна. Чарльз, одоо бидэнд чи хэрэгтэй. Чарльз нэлээд бодож байгаад эцэст нь тарихгүй байх сонголт хийлээ. Нөгөө тал харин Trask Рэвений цусан дээр судалгаа хийж байна. Энэ гайхалтай юм. Өөрийгөө өөрчилдөг гэн. Надад өшөө илүү хэрэгтэй байна. Тархины хэсэг, ясны чумаг гэх мэт. Бодоод үзтээ. Sentinel яг мутантууд шиг чадвараа өөрчилдөг байвал ямар вэ? Энэ мутант бидний судалгаа
аргааг хэдэн 10 жилээр урагшлуулж болохоор байна. Гадаа нь харин Сентинелүүд ачигдж байна. Эцэст нь бид инх тайвныг авчирч чадхаар боллоо. Тэнд нь харин Эрик ирчихсэн байж байна. Нэг юм төлөвлөд өгөх шиг байна. Манай гурав харин Серебро гэд нөгөө төхөөрөмж дээр очиод Ревенийг хайх гэж байна. Чарльз дуулгамсуу тайлаа. Нэг л болдоггүй. Удаа хугацаанд чадвараа ашиглаагүй болохоор чадахгүй нь бололтой. Би чадахгүй нэ. Уучлаарай логон. Тэд буруу хүнээ өнгөрсөн рүү илгээчихсэн байна. Тийм ээ. Уул нь би биш. Чи байх ёстой байсан юм. Юу? Тийм ээ. Чи ирэх ёстой байсан. Данч ийм урт хугацааны аяллыг даах чадaltaй ганц хүн нь би байсан юм. Сонс. Би зөрүүд дуулуургүй нэг юм байсан. Гэхдээ чи намайг өөрчилсөн Чарльз. Тэгэхээр чи миний бодол нэвтэр. Тэгээ тэндээс өөрийгөө хэн болохыг хар. Ингэж байна шүү. Чарльз Логаны толгойд ороод тэндээс өнгөрснийг нь харлаа. Аимшигтай юм аа. Энэ их аимшигтай юм. Үгүй Чарльз. Миний дурсамжийг биш. Харин өөрийнхийгөө хар. Гэсэн чинь Чарльз төвлөрөөд дахиад яваад орлоо. Тэгээд тэнд өөртөөгөө уулздаг. Чарльз. Тэгэхээр энэ ирээдүй байх нэ. Эрикийн зүв байж хүн төрлөختөн биднийг ийм болгосон байна. Хэрвээ бид илүү дээр зам байгааг харуулж чадвал тэгэхгүй. Чи үүнд итгэсээр байна гэж үү? Тийм ээ. Хэн нэгэн алдаа хийлээгээд үрд алдагдсан гэсэн үг биш шүү дээ. Заримдаа бидэнд бүгдд нь тусламж хэрэгтэй байдаг юм. Гэхдээ яагаад би хүмүүсийн зовлон сонсдог? Энэ аимшигтай. Энэ зовлон хүмүүсийн зовлон биш ээ Чарльз. Харин чиний зовлон. Чи тэр болгоноос зүхтааж биш. Харин ойлгоод чөлөөлөд үз. Тэгвэл тэдгээр нь чамайг илүү хүчрэхэг болгоно. Тэгээд тэр зовлон бүхэнд нэг шийдэл байдаг гэдгийг чи ойлгоно. Энэ бол найдвар. Гуй Чарльз. Чи дахиад найдах хэрэгтэй байна. Ингэсэн чинь залуу Чарльз юм ойлгох бололтой. Буцаад ирлээ. Логан, одоо чи юу хайж байснаа олсон уу? Тийм ээ. Тийм. Чарльз найдвар харчих шиг боллоо. Ингээд дахин тэмцлээ. Серебро руу явж ороод тэндээс шууд Ревенийг олдог. Тэр үед харин Эрик Сентинелүүдийг тээвэрлж байсан галт тэрэгэн дээр ирээд галт тэрэгний замыг металлын нарийн ширхэг болгон хувиргаж байгаад Сентинелүүдийн дотор шингээчлээ. Ирээдүйд харин Кэти их хэцүү байж байна. Цус алдаад байна. Бобби тэр их цус алдсан. Одоо зогсоох хэрэгтэй. Үгүй ээ. Тэдэнд дахиад цаг хэрэгтэй. Хэрвээ одоо Логаныг болиулчих бол бид одоогийнхоос ч илүү харанхуй ирээдүг бүтээж мэдхээр байна. Ревен онгоцны буудлын дээр байж байтал Чарльз тэнд өөр үний амар. Ревен зогс. Чарльз чи хаана? Сургууль дээр буцаад ир. Байх ёстой газраа буцаад ир. Гэртээ ир. Би юу хийх ёстойгоо мэднэ. Хэрвээ чи Траскийг олвол түүн шиг олон хүнийг дахин төрүүлнэ. Муугаар дийлдэггүй юм. Тэгвэл би бүгдийг нь устгана. Наадах чинь Эрикийн үг. Харин чинийх биш. Миний хамт өссөн охин бол алуурчин биш. Тэр бол сайн, шудраг, хайрладаг нэг. Би хайрладаг хിവэрэ. Гэхдээ Траскийг лав биш. Тэр хитрхи олон мутантыг алсан. Эцэст нь Чарльз өөрөө урд нь гарч ирээд зогсчлоо. Зогс Ревен. Түүнийг аллаа гэд энэ зогсохгүй. Энэ аллахын тойргоос хин ч амьд гарахгүй. Бид яг одоо түүнийг зогсоож чадна. Хамтдаа буцаад ир. Ингэсэн чи зөвшөөрсөнгүй. Би юу хийхээ мэднэ гэд яваад өглөө. Тэгсэн Чарльз тэнд байсан тасалбар дээрээс нь хаашаа явж байгааг нь мэдэж авдаг. Вашингтон руу явж байгаа юм байна. Хэнк тэдэнд Вашингтонд Сентинел хөтөлбөрийн нээлт болох гэж байгаа юм байна гэд мэдэж өглөө. Эрик харин батлан хамгаалах яам руу дайрч ороод өөрийнхөө дуулгыг авч байна. Чарльзын чадвараас хамгаалдаг дуулга шүү дээ. Ингээд Чарльз Эрикийн бодлыг удирдах чадахгүй боллоо. Манай хэд Вашингтон руу явж байна. Логан тэнд Чарльз чи надад нэг зүйлийг амлал. Миний толгойд ороод чи олон муу зүйлийг харсан. Гэхдээ тэнд бас сайн зүйл байсан. X-Men-үүд. Чи заавал X-Men хөтөлбөрөөр явуулах ёстой шүү. Энэ нэрнүүдийг цээжлээд ав. Storm, Scott, Jean. Биднийг хамттан цуглуулад удирдаарай. Бидэнд та хэрэгтэй профессор. Би хичээх болно. Хичээнэ гэдэг чинь л хангалттай. Надад идэг. Тэр чинь л хангалттай. Ирээдүйд харин манайхны байгаа газрыг Сентинелүүд олчлоо. Тэнд харж байгаад 12 онгоц ирж байна. 10 милийн зайтай. Чарльз, тэд биднийг олчихлоо. Магнито харин тулалтгаар гарлаа. Манайхан нээлтийн өдөрлөг дээр яваад очино. Манай эдийг оруулахгүй гэсэн чинь Чарльз харуулын толгойд оронгуудаа шууд яваад орчлоо. Лого харин металл илрүүлэгчээр орсон чинь юу ч дуурдаггүй шүү. Жаахан гайхастай. Чарльз тэнд Ревенийг хайгаад байж байдаг. Ерөнхийлөгч гарч ирээд Сентинелүүдийг танилцуулна. Реве харин тэнд нэг ажилтны дүрд орчихсон байж байна. Энэ үед харин Эрик хоёг дуулгаамс ч гэсэн цэнгэлдэхтэр буугаад ирлээ. Танд юугаар туслах уу? Чи тусалж чадахгүй. Гэснэ цэнгэлдэхийг тэр чигт нөргөөд аваа явчлаа. Ирээдүйд харин манайхан бэлтгэх байдлаа аваастай. Буцаад өнгөрсөнд нөгөө туслах Траскийг яг алах гэсэн чинь Чарльз олоод зогсоочлоо. Намайг явуулаач Чарльз. Тэр тэнд байна. Оч. Ингээд нөгөө хоёроо явуулдаг. Тэр үед харин тэнд байсан Сентинелүүд гинэд ажиллаад унлаа. Траск, чи юугаа хийгээд байгаа юм? Би асаа гэж хэлээгүй шүү дээ. Би асаагаагүй. Хөөхи. Эрик өдөртад байсан юм байна. Сентинелүүд шууд агаар төрөөд унлаа. Ирээдүйд харин манайхан эвгүй тиж байна. Бишоп, бид тэднийг зогсоож чадахгүй шүү дээ. Storm, мэднэ. Гэхдээ бид удаашруулж чадна. Гэснэ шууд хөөрч байна. Нөгөө талд Сентинелүүд шууд бууга шагааж байна шүү. Цагдаа нар жаахан гайхастай. Тэгсэн шууд галлаад унлаа. Ингээд бөөн өөмэн болдог. Ерөнхийлөгч шууд хорогдох байрлуугаа зүхтаадаг. Ирээдүйд харин
Storm аянга цахиулт салхи дэгдээгээд онгоцнуудыг саатуулж байна. Нөгөөдөл нь шууд Sentinel-үүдээ илгэлээ. Бүгд нээсдэх юм байна шүү. Bishop цэнэглээрэ гэсэн чи Storm аянгаар цэнгэлж өглөө. Тэгээд Blink-ийн хүчийг ашиглаж байгаад хажуунаас нь буудаж унгана. Өнгөрсөн тарийн ерөнхийлөгч хорогдох байрандаа яваад орлоо. Цагдаа нар нэмэлт хүч болоод цагаан ордон руу ирцгээж байна. Дээр нь харин цэнгэлдэх нээсэд байна шүү. Ерөнхийлөгч харин Trask руу хялзаастай. Энд чи юу олоод байгаа юм? Би заснаа ерөнхийлөгч. Тэгсэн чи дээр шүү. Тэнд нь харин Raven орчихсон. Бууга бэлдэж байна. Ирээдүйд харин Magneto хөөрөөд онгоцоо хөөргөд явууллаа. Замд нь Storm аянг цахиулаад хөдөлгүүрийг нь дэлблээд Sentinel-үүдийг бөөнөр нь унгаалаа. Баахан төмрийн хилдэрхийн нисэд өртөл бүгдийг нь зогсоогоод буулаа. Эрик харин сэнгэлтэхтэй ирээд Sentinel-үүдээ тойруулж байгаад цагаан ордны гадаа унгаачлаа. Charles яг дарагдж өгтгийн даваан дээр Gas холдоод амьд үлддэг. Гэхдээ гацчлаа. Ирээдүйд манай харин жаахан амьсгаа аваад байж байна. Тэгсэн Magneto шархчихжээ. Бүгд жаахан халаглаад байж байтал Storm-ийн цаанаас нэг Sentinel гарч ирээд нэвт сүлбчлээ. Ингээд домогт Storm үхлээ. Бүгд орилолдоод тулаан эхлэн. Bishop-ыг хэдэн талаас нь шараад манай үний доторх энерги нь дүүрэнгүүтээ шууд дэлбэрчлээ. Гал болон ган залуу тулаанд ордог. Magneto харин хаалгыг төмрөөр бэхлээд хамгаалдаг. Charles жаахан сандарч байна. Magneto-г яг алах гэтэл Blink цааш нь оруулаад өгчлөө. Blink ган залууг дээрээс унгааж байгаад яг бууж ирэх үед нь дахиж нэг Blink үүсгээд гоё техник вэ шүү. Гал харин тэрүүгээр нэгээр нь шараад байна. Magneto харин нэлээд хэцүүцсэн байгаа бололтой шүү. Өнгөрсөн дээр манай Hank болон Log 2 Eric руу дайрч байна. Eric нэг Sentinel-ийг өөдөөс нь давчлаа. Өөрөө болохоор хорогдох байрыг хайгаад байна. Чи хаана байна? Logan Hank 2 элбэж байгаад хальт сатарах үед нь Logan Eric руу дайрлаа. Eric замд нь төмөр нисгээд манай хүн нэлээд бултаад заримыг нь цохиж холдуулаад овоо гоё явж байна. Даанч араасаа зоглоод баригчлаа. Арматураар Logan-ыг хэлхэж байгаад бүр хол цөлчдөг. Logan төмөртэйгээ усан дунаад нуурын ёрол руу живчлээ. Хорогдох байранд харин Trask-ийн мутант илрүүлэгч нь гинт дуграад унлаа. Энд нэг мутант байна гэсэн чи Raven хөдлөөд бүгд түүнийг бариад авлаа. Битгий ал надад амьдаараа хэрэгтэй гэсэн чи харин тэндээс Eric бүгдийг нь хорогдох байртай нь хамт гаргаад ирлээ. Тэгснэ ханыг нь яраад онгойлгочлоо. Бүх бууг нь өөрсдрүүн чиглүүлээд бас бүх камерыг өөр лүгэ эргүүлээд та нар энэ зэвсгүүдийг биднийг устгахын тулд бүтээсэн. Яагаад? Учир нь та нар бидний чадвараас айсан. Гэх үед цаана нь ирээдүйд ган залуу үхэж байдаг. Бас аа үхэж байгааг харуулна. Өнөөдөр бүх дэлхийд би үүнийг тунхаглаж байна. Та нар биднээс айхан зөв. Яагаад гэвэл бид бол ирээдүй. Бид энэ дэлхийг өвлөж авна. Бидний замд хөндлөсөн хинч байсан маш хэцүү зовлон амсан. Гэх үед ирээдүйд галыг устгаж байна. Blink бас амьд үлдэж чадсангүй. Дэлхийн өнцөг булан бүрд байгаа мутант ахын дүүсээ. Өнөөдөр бол босох цаг. Та нар хэтэрхий удаан сүүдэрт амьдралаа. Ирээдүйд харин Magneto энэ олон жил хоорондоо дэмэл тулалдаж олон зүйлийг алдчихэ хоёулаа. Charles гэт гар урьж байна. Эцэст нь нэг юм ухаарж явах шиг байна. Даанч оройтсан байна. Sentinel-үүд ирж байна. Bobby очиж хаалхыг давхар мөсөөр бэхэллээ. Тэгсэн ерөнхийлөгч Magneto-гийн өдөөс гараад ирнэ. Хоошоо байцгаа. Чи мэдэгдэл хиймээр байвал намайг эхлээд алчих. Гэсэн чи ерөнхийлөгч байрандаа сууж байна. Raven байсан байна. Намайг алаад бусдыг нь амьд үлдээ. Чи өөрөө биднийг амьд үлдээх юм уу? Бидний эрен үе одоо л эхэлж байна. Ингээх үед Hank-ыг нэг Sentinel яг алах гэж байна. Манай харин өөртөө тариагаа тариад мутант биш болоод аврагчлаа. Тэгсэн нөгөө Sentinel нь Eric-ийг илрүүлээд дайрдаг. Eric шууд замд нь зогсоогоод хэдэн хэсэг болгоод жиргчлээ. Raven харин боломжийг ашиглаад Gas Eric-ийг будчихдаг. Яг хүзүнд нь онлоо. Eric сөхрөөд Sentinel-үүд унаад буунууд нь бас аюулгүй болчлоо. Eric чи арай дээр бууддаг байсан да. Надад итэг. Би албаар ингэсэн юм. Гэснэ очиод нэг өшөглөөд нэг цохоод нам. Хүмүүс гайхлаа. Raven харин бууга буцаагаад Trask руу чиглүүллээ. Тэгсэн цаг зогсоод Charles гараад ирлээ. Миний толгооноос Charles Raven биднийг битгий дайсан болгож харагдвал эргэн тойрноо хараач. Бид аль хэдийн дайсан болсон. Бүгд бишээ. Чи дөнгөж сая наад хүмүүсийнхээ амийг аварсан. Чи тэдэнд илүү сайхан ирээдүй байгаа гэдгийг ойлгуулж чадна. Hank хажууд нэрээд түүнийг зүгээр удирдаад болов Charles. Үгүй Raven би чамайг байнга удирдахыг оролдож байсан. Харин одоо би чамд итгэж байна. Би сонголтыг чамд үлдээе. Чиний гарт бүх зүйл байна. Би чамд итгэдэг шүү Raven. Үргэлжил итгэсээр ирсэн. Гэт холдоод өглөө. Ирээдүйд харин Bobby үхэж байна. Sentinel-үүд орж ирээд Charles-ыг яг хөнөөх гэж байдаг. Logan живж, Magneto сандарч, Hank халаглаж байна. Харин Raven бууга буулгалаа. Яг тэр үед ирээдүй өөрчлөгддөг. Ерөнхийлөгч тэнд харин Trask руу муухай харж байна. Raven ингээд муугаар биш, мууг сайнаар дийлээд Eric-ийн дуулахыг тайлж өрхөд. Тэр одоо чинийх Charles. Charles Eric-ийг шууд удирдаад өөрийгөө чөлөөллөө. Eric хэсэг бантад зогсож байгаад нэг юм ойлгох бололтой. Хэрв чи намайг тэдэнд өгвөл би үхснээс доор юм болно гэдгийг чи мэдэж байгаа үсттэй. Ингэсэн чин Charles мэднэ гэж байна. Eric-ийг чөлөөлж байгаа болол
бололтой. Эрик харин дуулга үлдээгээд яваад өглөө. Одооноос өөрөө биш. Харин Чарльзийн удирдлагаар байх нь зөв гэж ойлгох бололтой. Баяртай хуучны анд минь гэд нисэд явлаа. Рэйв харин Чарльз руу харж инегээд цаашаа явдаг. Хэнк, чи түүнийг зүгээр явуулахдаа итгэлтэй байна уу? Тийм ээ. Би түүнд итгэж байна. Бид бүгд нэг санаа зоригтой болох гэж их цаг шаардна Хэнк. Ингээд Логан яасан бэ? Гэсэн манай хүн живж байна. Тэгснээ нүдэ анаад нээх үед ирээдүйд нүдэ нээж байна. Сургууль дээр сэрж байна шүү. Одоо Логан болон Чарльзаас өөр хинч өнгөрснийг мэдэхгүй шүү дээ. Ирээдүй их тайван болжээ. Хүүхдүүд жаргал танарахгүй сурч байна. Бобби харин Кейтитэй биш. Рогтэй гэрэлж гэж. Ган болон Кейт нар тэнд хичээл заагаад зогсож байна. Хэнк тэнд ном барьчихсан зөөрч байна шүү. Өглөөний мэнд Логан. Жохоо орой сэрээ юу та. Тэгээд доошлсон чинь Storm байж байна. Харин хажууд нь улаан үстэй Jean зогсож байна шүү. Jean хүртэл амьд байж байна. Hey Логан, чи зүгээр үү? Чи энд байна. Би өөр хаана байх ёстой вүлээ? Шууд Jane-ийг энхрийлэх гэж үзлээ. Тэгсэн чи Scott зогсооч байна. Чаавас. Бас амьд байсан юм байна. Тайва хөгшөө. Зарим юм хизээч өөрчлөгдөөгүй байх шүү. Дахин уулзахад та тавиан анд минь. Цаана харин Чарльз сууж байна. Логан, өнөөдөр чи хичээл заах ёстойгоо мартаагүй байз. Хичээл заана гинэ. Тийм ээ. Түүхий хичээл. Манай хүн түүхийн багш болсон байж шít. Би зарим түүхийг санахгүй байна л да. Ямар түүхийг санахгүй байна? 1973 оноос хойших түүхийг. Тэр үед харин Чарльз өнгөрсөн рүү ирсэн Логан ирээдүйдээ эргээд ирснийг ойлголоо. Миний санаж байгаа түүх жоохон өөр байгаад байна л да. Чарльз эргээд тав таймаар л Логан. Дахин уулзахад та тавиан Чарльз. Бүгдийг нь харах сайхан байна. Тийм ээ. Би чамд амлснаа биелүүлсэн. Хоёулаач ярих юмтай да. Тийм ээ. Санаж байгаа хамгийн сүүлийн зүйл чинь юу вэ? Би живж байсан. Гэх үед Логаныг нуурын ёроолоос Страйкер гаргаж авч байна. Тэгсээ Страйкер биш байж Рейвен байсан юм байна. Сонин дээр ерөнхийлөгч Sentinel програмыг зогсоож Trask цэргийн нууц задруулсан гэд шоронд орсон гэд гарцсан байна. Бидний сонголтууд бидний ирээдүг шийддэг. Жижиг сонголт цагийн урсгалд долгион оруулж, харин олон долгионууд урсгалыг тэр чигт нь өөрчилж чаддаг. Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байла. Нэрэн пост кредит сцен дээр харин нэг мутант Египтийн пирамидыг барьж байдаг. Манайхан лайк саба мартва.